Уралдаантай шалгаруулалтын аргаар эд хөрөнгө хувьчлах тухай. Дуурсах 3 дугаар багт байрлах Чандмон Баянхонгор компанийн үндсэн хөрөнгөнд бүртгэлтэй Хонгор Мянга дулаан үйлдвэрлэлийн барилга байгууламжийг уралдаантай шалгаруулалтын аргаар хувьчилна. Барилгын хийц нь каркас буюу төмөр бетон хийцтэй Орос хийцийн 4 ширхэг 3.2 мегаватт хүчин чадалтай дулаан үйлдвэрлэгч 100-тай. Хувьчлах хөрөнгийн доод үнэ 2 тэрбум 31 сая 389 721 төгрөг. Дэнчин худалдах доод үнийн 10%, тендерийн баримт бичгийг орон нутгийн өмчийн газраас авна. Үнэ 150 мянга ба эргэн төлөгдөхгүй. Тендерт оролцох тухай өргөдлийг хүлээн авах хугацаа 2022 оны 11-р сарын 16-ны өдөр. Техникийн саналыг хүлээн авах эцсийн хугацаа 2022 оны 11-р сарын 22-ны өдөр. Төсөл сонгон шалгаруулах хугацаа 2022 оны 11-р сарын 25. Хөрөнгийн талаарх мэдээлэл болон тендерийн бичиг баримтыг Баянхонгор аймгийн орон нутгийн өмчийн газраас авч тухайн объекттой биечлэн танилцаж болно. Хаяг: аймгийн засаг даргын тамгын газрын 1 давхар 117 тоод. Холбогдох утасны дугаар 044 25 56 99 06 29 97 88 44 83 33 99 69 47 33.